Эргэм хүнд зочдоо. Та бүхэнд ардын хөлсөлийн яр болдорт 91 жилийн ойн үндэсний их баяр наадмын мэндийг дэвшүүлье. Америкийн нэгдсэн улсын Флорида мужид ажиллаж амьдарч сурч боловсрч байгаа элэг нэгт ах эгч ахын дүү аав ээж нартай наран дурдмал тэгш дүүрэн баярын өдрийн халуун мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Хөх тэнгэрээс тамга тайвлээ, хөвчин дэлхийд алдар тайвлээ, мөсн цагаан сүлд тайвлээ, нөрөөл архин элэг тайвлээ, ертөнц дахинаа цуу тайвлээ, ёсн эрдэнийн өлгий билээ. Энэ бол Монголын сайхан мороо. Өвс соёл ариун ёс заншлаа, өн эрдэний баялаг түүхээ ман цүйний үнэртэй нутаг усаа, манх хил гал голомтоо маш их дээддэг монголчуудаа мэд. Уул ус минь сонс тугай, улс түм минь мэддэггүй. Мөнхөд мөш мөгөшгүй төрийн алтан сүлдийг хоймортон залж, эвийн хоёр загсны амьд үйнүүдийг хормойдгож монгол наадам ингэж ихэллээ. Хүн бүхний хормой дээр наран юван асгаж, хүсэл бүхний үзүүл дээр гэрэл юван мандааж, бүх мөнх тэнгэрийг бүдээлэн байж, хүрст ногоон хэмжээ отойлон байж монгол наадмаа эхэлцгээе. Гад сүүгээр энэ дэлхийг хандаж эргнийг туулсан, ган тулгандаа модон том мадрааж жарныг үзсэн, хүн нүүгийн үеэс илчлэгдэн хүчтний үед ухаанаараа ялсан, хүй он орчтон дээр эзэн бог чингэсийн хөх талбтай ард түмнийг монгол хэмээн нэрлэдэг юм аа. Тав гэзэгний хаан үзүүрт сурам гоёлтой монгол, халуудам говьдоо уран зэрэглээтэй монгол, тайгын сүрдэг ууландаа үзсгэлэн төгөлдөр монгол, таван твийн хаанч суудл өндөртэй монгол. Ажнай хүлгийнхэн химэр дор, алаг дэлхийн талыг мориносон булгун эзэлсэн алдарт их хаадын ариун их түүх ардын дундрашгүй их үв соёл бол миний монголын бахархлаа. Өлгийтэй нэлхсэн үнэг зүуд сийг манах, өтгөс буурлуудын эдэр жав хайг санагдуулах, үлэг сайн мордын шандас тэнхээ гэвээх, хүчит сайн бөгчүүдийн хиймэр жав хайг тэтгэх, эрхий мэргэн харваачт цэц оноог нэмэх, энэ хийн монгол наадмын баярын жоха өөдрөг байгээ. Хаан их төр монгол төр минь мандан бадрах болтугай, хамаг болон ард минь жарган суух болтугай, эзэн их төр минь эгнэх дорших болтугай, монгол наадмын сүр хүч өөдрөн дэвжих болтугай. Хурай, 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 хурай. Флорида мужийн Тампа, Орландо болон эдгээр хотуудын эргэн тойронд оршин суух монголчууд хамтдаа нэгэн өдрийг хамт өнгөрөөж ингэж баяр наадмаар эмгэлж байгаад маш их баяртай байна. Энэ өтгөс буурлууд ирж биднийг анхаарч үр хүүхдүүд нь энэ жаргал цэнгийн тоглож байх нь үнэхээр монгол хүний сэтгэлийг татахгүй үнэхээр гэхийн арга алгаа. За тэгээд өнөөдөр энэ наадмынхан үйлдэлээс гад монгол улсын төрийн дуулаар эхэлцгээе. Oh,
anthem. Yeah.